Морь бэлэн, майхан бэлэн, мах бэлэн, харин авч явах хувцас, хөнжил гудас маань л бэлэн биш. За, манайхаан Тэнгэрийн март дээр ирчлээ. B1 давхарт нь Ба балмын өөртөө үйлчлэх угаалгын газар байдаг гэсэн. Яг энэ харагдаж байгаа авто зогсоол руу машинаараа орох юм байна. За, орцгооё. Оо, Баблмен дөнгөж ороод л байдаг юм байна. Машинтайгаа шууд зогсоол руу ороод ирчихдэг юм биш. Угаах юмнуудаа хол зөөхгүйхээр өстө амар юм аа. Цэвэрхэн тав тухтай газар байна. 30 35 кг-ын том угаалгын машинууд байдаг юм биш үү? Нэг машинд нь 60-аас 70 ширхэг хувцас эсвэл 4 5 ширхэг хөнжил нэг дор угаачихдаг гэж байна. Угаалга маань явж байгаа хооронд MRT-аар ороод аян замын хүнсээ цуглуулаад цаг заваа хэмнэх юм байна. Угаагаад хатаахад ганцхан цаг боллоо штэ. Үнэхээр амар юм аа. Цэмбийтэл сайн угаачихсан байна. За, ингээд аян замдаа гаръя даа. Дэлхийд ганцхан Монгол наадмаараа дэнж хотойтол сайхан наадаарай.